түүний өдөрлөгийн тухай хууль Монгол улсын нийслэл Улаанбаатар хотын эрх зүйн байдлын тухай заасны дагуу нийслэл хот өөр нутаг дэвсгэрийн хэмжээний эдийн засаг нийгмийн асуудлыг бие даач шийдвэрлэх хэрэгтэй боловч нийслэл хотод толгомдоод байгаа төлөвлөлт дагсан олон асуудлын үр дагавар нь Монгол улсын үндсэн хуулиар баталгаажсан иргэдийн эрүүл аюулгүй орчинд амьдрах орчны бохирдол байгалийн тэнцэл алдагдхаас хамгаалуулах эрхийг ноцтой хөндөж байгаа тул хүний суур зам ясны эрхийг хамгаалах нийгмийн дэг журам нийтийн ашиг сонирхлыг хангахын тулд зарим эрхийг тохирсон хэмжээнд хуульгаар хязгаардах зайлшгүй нөхцөл байдалд хүрээд байна. Хотын хүн амын өсөлт шилжилт хөдөлгөөн хотчилт түүнийг дагсан тээврийн хэрэгслийн тооноос шалтгаалan Улаанбаатар хотын замын хөдөлгөөний төвжирэл сүүлийн жилүүдэд өвлөмж нэмэгдсээр тээврийн хэрэгслийн дундаж хурдан км цагаас 13 км цаг болсон. Сүүлийн 3 жилийн байдлаар жилд дунджаар 47,000 тээврийн хэрэгсэл нийслэл Улаанбаатар хотод бүртгэгдэж байна. Энэ байдлаар үргэлжилбэл 2030 он 5 км цаг 2040 он 10 км цаг байх тооцоол гарч байна. Улаанбаатар хотын нэг иргэн жилд дунджаар 30 хоног буюу 707 цагийг төвжирэлд алдаж байна гэсэн тооцоол мөн гарч байна. Нийслэл хотын замын хөдөлгөөний нөхцөл байдал, хот төлөвлөлтийн гажуудл, авто замын сүлжээ, даац хэтрэлт, иргэдийн зорчилт хөдөлгөөн, судлаачдын зөвлөмж, бусад улс орны туршлага зэрэг олон хүчин зүйлийг тооцсон үзэж, нийслэл хотын замын хөдөлгөөний төвжирлийг бууруулахад тээврийн эргэлтийн менежмент, ялангуяа төвжирэлтэй бүсийн тогтолцоог бий болгох нь зүйтэй гэж үзсэн байна. Улаанбаатар хотод замын хөдөлгөөний төлбөртэй бүс, түүний хилийн заг, цагийн хязгаарыг тогтоож, төлбөртэй бүсэд тогтоох төлбөрийн хэмжээг нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурал тогтоохоор хуулийн төсөлд тусглаа. Сөүл үед нийгэмд такси үйлчилгээтэй холбоотой олон хэрэгүүд гарах болсон. Цагийн байгууллагын гэмтгэргийн мэдээллийн санд сүүлийн 5 жилд бүртгэгдсэн такси үйлчилгээтэй холбоотой нийт 3119 гэмтгэрэг бүртгэгдснээс нийслэлд дийлэнх буюу 2940 гэмтгэрэг бүртгэлтэй байна. Үүнээс 2636 гэмтгэрэгт таксиний жолооч холбогдож гэмтгэрэг үйлдсэн байгааг онцгой анхаарч цэгцлэх зайлшгүй шаардлагатай болжээ. Такси үйлчилгээг хууль заасан нөхцөл аюулгүй байдлын шаардлагыг хангасан туслах зөвшөөрөлтөөр эрхлэх түүнд 50-50 хяналт зөвшөөрлтийг бий болгохыг зорьсон. Замын хөдөлгөөний төвжирлийг бууруулах, хүн амын төвлөрлийг сааруулах, бохирдлын асуудлыг шийдвэрлэх оновчтой шийдэл нь гэр оролтын инженерийн дэд үтсээр хангах, дахин төлөвлөн баталгаажуулах явдал юм аа. Нийслэл Улаанбаатар хотын хэмжээнд 2021 оны байдлаар нийт 412,500 өрх амьдарч байгаагаас 51.4% буюу 212,000 өрх орон сууцанд үлдсэн 48.6% буюу 200,000 өрх нь гэр хорооллолд амьдарч байна. Нийслэлийн хүн амын тал хувь нь гэр хорооллол буюу инженерийн дэд үтсийн хангамжгүй агаар хөрсний бохирдлын нөхцөлд амьдарч байна. Хуулийн төсөлд нийслэл хотын хөгжлийн ерөнхий болон хэсэгчлэн ерөнхий төлөвлөгөө нь тусгагдсан дэд төвүүдийн байршилд гэр хорооллыг орон сууцчлуулах нийгмийн зайлшгүй хэрэгцээг үндэслэн газар чөлөөлөх үндслийг наривчлан тодорхойлж газар чөлөөлтийн нөхөх олгорыг газрыг газраар дүүцүүлэн олгох, газрыг үйл хөдлөх болон хөдлөх хэд хөрөнгөөр газрыг нөхөх олгорын мөнгөн зардлаар худалдан авах болон бусад боломжит хэлбэрээр олгож болохоор тусгасан. Улаанбаатар хотын гэр оролтын дахин төлөвлөлтийн төслүүдийг хотын хөгжлийн ерөнхий болон хэсэгчлсэн ерөнхий төлөвлөгөө дагуу хэрэгжүүлж, орон сууцчлуулснаар нийгмийн эдийн засаг, байгаль орчинд эерэг нөлөөлөл үзүүлж, нийслэлийн иргэдийн ая тухтай эрүүл амьдрах орчин нөхцөл бүрдэнэ гэж үзэж байна. Нийслэл Улаанбаатар хотын замын хөдөлгөөний төвжирэл төвлийн алдаанд нөлөөлж байгаа хүчин зүйлүүдийг цогцоор шийдвэрлэх зорилгоор нийт 25 хуулийн төсөлд холбогдох өөрчлөлт оруулахар багцаар нь боловсруулсан болно. Хуулийн төсөл үзэл баримтлал хуулийн төслөх хэлцэх хэсэг асуудлыг шийдвэрлэж өгнө. Анхаарал тавьсанд баярлалаа.